Цагаат багийн өрхийн эмчлэг 12,000 гаруй хүнд эмчлэгийн тусламж үйлчилгээ үзүүлдэг. Алсын дуудлагаар явхад зөөврийн эхо аппараттай байна гэдэг бол тухайн хүний юу нүвдүүд байгааг илүү нарийн мэдж, хариу арга хэмжээ авахд хэрэг болох чухал төхөөрөмж гэж орон нутгийн эмч нар хэлж байна. Нийт хэвтрийн өвчтөн за гэртээ байдаг өвлийн бэрхшээлтэй иргэдэгэ одоо тусламж үйлчилгээ үзүүлэх одоо нэг сайхан таатай боломж нэгдэт байна. Орхон аймгийн Оюут, Уурхачин, Шанд, Их Залуу, Уртын гол багийн хувьд ямар тулгамцсан асуудал байгаагаа энэ тойргоос сонгогдсон улсын хуршлын гишүүн Баасан Хүүд хэлж өгсөн юм а. Үндсэн өөрчлөлт орвол энэ ард түмнээр хилцүүлэх хэрэгтэй байна. Эрдэнэ тоот гэдгээр арай өөр болох хөгжлийг зэсэглүүлэх байх л гэж бодож байна. Энэ үндсэн хуулийг жишээлбэл эрдэнчүүдийн хувьд батлагыг зөвшөөрөх гэнэ үү, батлахгүйг зөвшөөрөх гэнэ үү, 90% нь батлагыг зөвшөөрөх гэнэ л гэх байна. Ягтгүй л дотор нь хотгүй статус байгаа юм чинь. Орхон аймгийн иргэдийн хувьд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орвол хотын статустай болох боломжтой болно. Гэхдээ хуулийн төслийн зарим өөрчлөлтийг дахин харж ард иргэдээс санал хүсэлтийг нь авах хэрэгтэй гэж тойргийнхоо гишүүнд хэлж өгсөн юм аа.